Сайхан. За мэрэг минь хичээн шүү хожиход ганцхан хуруу дутуу байна. Дутаж байна мэрэг минь. Хонгоор манай багийн өгсөх нь чиний гарт байна шүү. Мөнөд залуу байхс нэг иймэрхүү байдагсан да. Баян этгэлтийн ганц хүч хоттой байна да. Сүмнэгээл буудан сумшиг байна шүү хмаа. За яах вэ? Дүүжийг харах уу? Тэг яа. Али хүмүүний гоёд. Бүгдээрээ минь сайн байцгаана уу? Ажил хоёр тийшээ. Дамжиг минь. Гэрэнж байна да. Гэрээ мартсан гэсэр биш. Харин байгаа. Ажил их бай. Ингэсгээд харинаа. Манайх нөгөө ногоон тохойдоо юу? Тохойноос доошх нам бус. За бадарч тахар. Минь дусчгүй урууцаар айлчаад шатчихаа юу. Яах вэ? Ишээ сууч тамигтаа. Өөрөө өнгөрөөд байна итгэлт минь. Ардын засгийн төлөөлөгч хошуун аяны тамгыг хурааж авсан. Удахгүй ард олны саналаар хошуу дарга сонгох юм гин. Тэр чи яах вэ? Бас хошууг амданд байсан хүмүүсийг судлаж гаргаад хуучин засаг устдас шин засаг тогтсон та нар хэрэггүй гэр гэртээ харьцгаа гэж албан ажлаас зайлуулж өгөөс. Ингээд хошуу эзэнгүй болдог байх шүү. Ямар өвдөө. Тийм болж байна. Итгэлт минь. Тэр төлөөлөгчийг хэн гэж бодноо? Санахаас л бүр зөөвөрөөд байх юм. Нөгөө танаа зарагдаж байсан гуйлагчин эрдэн шүү. Эрдэнэ? Эрдэнэ ч надтай данс бодондоо. Одоо ямар арга бодож болох вэ? Эрдэнэ чи ит хэрийн дэргэд эрдэм номтой хүн байхгүй юу? Тэр муу гуйлагчингийн эрдэн номч нохой долоож өгтээ. Уул үзээгүй хормой шууж. Ус үзээгүй гутал тайлж болохгүй. Учир нь олдхол байлгүй лайчви зайчви. Таймери хөөхтөд ширмэстэй болоос та. Энэ төрж өмж гар бололтой. Туслагч балагшин хэртээ дөргөөндөө морилж байгаа. Очиж ярилцъя. Би дараа танаа харачна. Ур тор маань унаг даах. Хой тор маань хонь хураг. Дотоо тор маань тос өөх. За, ахан дүүдээ нэг хурдан даагав гинэ. Айргүй хаа. За. Ат маань багш болсон гэлөө. Тийм ээ, багш болсон. Дүнгийн танхимд сургагч багш хийж байгаа. Цаг өөрчлөгднө гэдэг мөн сайхан юм да. За чи тэгээд бадарч дахрыг яаж хийсэн гинэ хөө? Моцалиг хүн шиг барилдаж хүчээ үзэхгүй. Ногтогон зогж ирээд бүхэл бүтэн хөшөөг доромжилж байхгүй юу? Тэгээр нь би баруун холыг яваад сууж ирсэн чинь тас гэдэргээ саваад л явдсан. Бадарч дахар тэгээд хоосон ногтоо ганцгалаад буцсан хэрэг үү? Долгор минь хэн ч хязгааг ишгэж болно.
Гэхдээ юуны өмнө түүнийг татаж авахыг хичээдэг юм байна. Энэ бол хүний яс. Гэтэл би чамайгаа татаж авахын оронд түлхэж харагсан. Хатуу сэтгэл гаргаснаа би ойлгож байна. Би монхгаас сан болж буруу хэрэг хийсэн. Чамайгаан гомдоос. Чи намайг яаж ч болох байсан. Харин хүний газар л ганцаараа би хайж болохгүй байсан. Эрдэнэгаа морд бэлэн боллоо. Тэгээ таавал тэр чинь хоёр тишээгээ мордох хэрэггүй. Чи хаашаа яв. Би заяын бай орно. Заягийн члоон биш те. Заяагаа ч яах вэ? Тэр дэрэгдэн байгаа хөгшин чон том ламнаар явдал та. Тэд чинь гэгэнийг шүтж байгаа дөр үзүүлээд гэгэний нэрээр ганц заяын шав төдийгүй ойр орчмын гушуудын хэргийг залж байгаа бүлэг итгээдэд байгаа юм. Тийм ээ. За чи ярих хэлэх юмаа сайн бодож өсөгдөр миний ярьсан ёсоор таниулна шүү. Өртөөгөө өөрчилж хайж нарыг өртөөний албыг залгуулах ажилд оролцуулах болсныг сайн таниулж. За би одоо ингээ мордох уу? За яв. Мархан сайн байна уу? За би угаасаа язгуур угсаагүй суман ирээ. Эрх ямбатны хэзэнээс үзэж чаддгүй жигшиж байсныг чи сайн мэд. Ардын засаг бол миний хүсэж мөрөөдөж явсан засаг мөн. Урдах төрийн үед элдвэр нүд үзүүрлэгдэж аль олигтойгоо албан гурчууд өгч байсан. Бидэн дэм түшиг гэгээ нар маань болсон засаг төрдөн өчүүхэн нэмэр болтугай гэж аюуш хадаг 200 лам мөнгө барья. Тогтоон соёрхон уу. Заах муугүй ёс биш Монголын ёс болохоор золгочихъя. Амар сайн уу. Бид хоёрын дунд ёсгүй муу юм болж байсан. Гэсэн ч тэр бол залуугийн гай ухааны монхогаас болж. За, эр улсын хооронд юу ис болоход тех. Гэвч эвдрэх нэг өдөр байхад эвлэрэх нэг өдөр байдаг шүү дээ. Бид хоёр долгорын хувьд их нүгэл хийсэн болос та. Чи хүрээнд хүүтэйгээ уулзсан биз дээ? Бид хоёр зовж өвөж нь уулзсан. Бат маань хүрээнд оюутны сургууль төгсгөөд багш болсон шүү дээ. Батад ширмэстэй дамшиг да. Чиний хойноос оргоод лалгуулсан уулзчиж. Тийм. Би бүр сэтгэл хөдлөөд мартчих шахаж. Шин засгийн өргөөг өвгөн чинь хуваасаа барьж өгье. Бид ясны ард ухсгаатай улс. Энэ засгийг дэмжихгүй бол хэн дэмжих вэ? Тийм биз дээ өвгөн минь. Ёстой та зөвл бодлого байна. Нөгөө дүү чинь дулмаатай суугаад хан өндрийн хүрээний орчим сайхан айл болсон шүү. Би мэднэ, саяхан уулзсан. За, хөдлөе. Заягийн ардын намд орох гэлээ чи юм сонсноо хоо? Сонсоо. Ардын намын зорилго нь зөв болохоор гэгэн орох болсон юм гэлээ. Гэгэн ардын засагт орох гэж үнэн үү?
Эд шид төгөлдөр хүчилгээгээр ардын намынхныг номогдох гэж байгаа хэрэг. Ардын намын тухай янз бүрийн орс сурггүй яриад дэлгэрч байна. Энэ яриаг Монгол орн, Монголын ард түмэнд сайн сайхныг хүсгчид гаргаж байгаа юм биш ээ. Биднийг Монгол улсыг баллах гэж байгаа хүмүүс гэж ярьдаг. Энэ бол худлаа. Монгол орн гадаадын эзэрхэг төрөмхийн нарт доромжлогдсон ард түмэн байсан. Бид тэр түмэн зовлонд нэрвэгдсэн Монгол орныг гадаадын дарлаас чөлөөлөх гэж тэмцээд тэрнийг биелүүлсэн. Бид хүмүүсийг адил тэгш эрхтэй байх нь зөв гэж үзсэн юм. Монгол орноо зөвхөн тусгаар тогтолсон улс болгоо зогсохгүй. Эрх чөлөөтэй, эрдэмтэй, соёлтой улс болгох гэж тунхагласан юм. Энэ бүхнээ биелүүлэх гэж хамжлагтай байх. Угсаа заламжлах ёсыг устгасан юм. Ардын засаг бол улс шиг улс болгосон. Хүн шиг амьдрахсан гэж хүссэн. За миний ярих юм энэ байна да. Та бүхэн асууж лавлах юм байвал асууцгаал да. За ардын засаг гэдэг бол ариун цагаан явдалтай нэгүүлсэнгүй сэтгэлтэй. Хүмүүсүүд эвлэлтэн нэгдэхийн эрхэм дээд холбоо юм гэж ардын засгийн төвшмөд айлтгах номлосныг Монголд ойлгож авлаа. Иймийн учраас энэ өдөр ардын намын гишүүн болох хүн бол ариун явдалтай байх ёстойг хэлэх юм бэл. Гэтэл энд байгаа улсыг ажиглан шинжүүл энэ хүүгээгийн зорилгот нийцэхгүй байгааг мэрэгэн төвшмөл та ухаандаа тогтоон сойрох нь уу? Гисгүй идэгэн. Та ардын намын зорилгонд нийцэхгүй хүмүүс гэж хэнийг хэлж байна? Тэрнийгээ шууд хэлж байгаа. Ийм алны ядлаж гидсэн тижээдэг. Мулгуу бодолтой, мунхуу ухаантай хон. Гэхдээ хүний хэлсэн үгнээ наадах таадахыг мэднэ. Гисгүйт нь та мань мэтийн хинэл ардын намд орох чавшаангүй гэж хэлж байх шиг байна. Нэрлж байна. Бидэнд бие биеийн хардаж хар санаа өөрлөх бол хамгийн муухай. Ардын намын зорилго бол эрхэм дэшмэлийн айлцнаар эв найртай байх ёстой биш үү? Ардын намын гишүүн байх хувь зохиолгүй хүмүүс гэж кинийг хийснийгээ шууд хэлж байгаа. Эсвэл та нэр заагаагүй боловч энд байгаа хүмүүс гэж тодорхой хэлсэн болохоор бусад хүмүүсийн шаардлагын түмэн зөв. Ер нь нууж бултах нь манай намын үзэл бодлого нийцгүй учраас та шударгаар хэлхэн зүүн хэрэг биш үү? Намын зорилго шударга учраас үнний хэлхэн зүй хэрэгэ. Энэ чимгээ хөөхөн бол бузар самуу явдалтай болохоор манай намад байх гавьяагүй юу? Юу гинэ? Та өөрөө хин? Бүдүүн холсон бэрээгээр мандчлаа ухаадтал цахиж байсан чинь ариун явдал юм уу? Цагаан орсын ноён гэрхэд том шар хадаг бариад өмнө нь бүхэлдэж явсан. Энэ чинь ариун явдал уу? Би ч яах. Бузар самуу явдалтай байж. Харин та сайд банкын хушууны гомб тайжийн залуу ихнэрийн багш нь гэж үз хүүхдээ болгочход наад хазан толгоогоо яд цохиулсан сарвчныг харагдаж байна. Энэ чинь ариун явдал юм уу? Ариун явдал юм уу энэ чинь? Ариун явдал юм уу энэ чинь? Цаг зэвүүн болоход ямааны мах ямбатны царанд орж эмс эзэмийн ширээнд сууна гэжээр. Үгүй яас. Ардын засгийн төлөөлөгчдийн дээр гэдэм булаа юм ярих гэж байдгаад намайг хэргийгч боцорлж байна. Намын хэргийг бузарлах биш ээ. Тэсгүйт нь таны бузар явдлыг л уудлаж байна. Гэсгүй бодсон бодол. Хэлсэн үг нь манай намын зорилгот харш учраас намд ахгүй байвал захин гэж би бодож байна. Зай бандд гэгээдний шавьд намын үүр байгуулнаа. Гэвч энд байгаа хүмүүсийг бүгдийг авч болохгүй. Нам бол төрийг удирдах байгууллага болох учраас шашны мөрийг хөөсөл нам нарын эрдэм номоо бяцлах гадна саад болж магадгүй билээ. Гэвч нам бол Монгол улсыг мандуулах ард түмнийг жаргах зорилготой болохоор лам нарыг оролцуулах нь зүйн хэрэг. Ийм учраас лам нарын төлөөлөгч болгож хуйлгаа лам эрхэм хам хоёрыг оруулъя гэж бодож байна. Төрийн хэрэг бол харын талын хэрэг болохоор
Харын талын хүмүүсийг намд олноор оролцуулах нь зүйтэй. Урганы онгоц хуруу зузаан, төлгөний онгоц төө зузаан болог. Мөр зөхөг. Итгэлтгай. Нэг өрхний эсгийг хавчуулчих гэж болох болов? Тэгдэг. Өрхнийх байтгаан дурганых ч болно. Ямар багтахгүй юм биш. За яамайд. Сүрэн ажлыг мөнгө ялалцуулж байна да. Гүнямагийн тийм охин заяах гэж. Манай хонгорын хоёрч зүгээр үйдэг. Ийм сайхан амтанг хөрөнгө үдгслэн хосолсон цогтойр хонгор давах ёстой доо. Нямаагач мөн азтай хөгшин юм да. Итгэл ганцхүүг нь ийм заяагүй гуйлгчны охинтой суулгахгүй байлгүй. Хүний буян хүн шингэхгүй. Итгэлд баян хүн болохоор ганц хүүдээ хөрөнгө харж ихнэр авахгүй байхаа. Сүрэн чамайг ээж нь дуудаж байна. Бадар тахрын охин чинь үдээ өтөртлөг ойчхоо сүрэнгээс алахгүй юу болчихоо. Яах вэ? Хонгорт сэтгэн жаван тэр хонгорын нүдэл мэдчихтэй. Ихэд баян ямар төрийн үед амьдарч чадах овцоо хүн дээ. Шин засгийн өргөг хувьяасаа барьж гисэн юм лээ хаа. Хидио. Талын 12. Морянаш. Онгот, харуу, сүрэнчин. Хонгор чи ямар ч гоё малгай өмсчих юм бэ? Бүчин яасан ч том юм битээ. Ганц хүчийн сүрэнгээ салхаа болчтой. Буруу замаар будаа тавьвал буцахтаа шороо тэн гэдэг. Заяа буян тохирсон юмтай нийлүүлэхийг бодвол дээр юм биш үү? Сүрэнг заяагүй хүн гэж чамд ямар шулмас шиг бинч. Сүрэн гарснаас хойш Нямаагийн өөр болсон гүйлдэг. За. Залуусын явдал бидэнд паддаг. Заяагүй хүн гэж ухсаагүй ядуу хүнийг хэлдэг юм биш. Заяагүй хүн гэж залхуу, мунхаг хүнийг хэлдэг. Сүрэн шиг ажилтай хүн манай энэ голдоллоо байхгүй. За. Танай ажилч харин нэг сайхан бүтэж байх шиг За яах вэ? Цаа уцгаа. За. Этгэлт минь. Чи бид хоёр эцэг өгдөөс эхлэн энэ нутагт хаяа нийлүүлэн нутаглаж гэмгүй явсан. Чиний хоёрын цэнд хүрч миний охин нас үеиг үйцлээ. Энэ хоёроо холбож айл гэр болгоход болохгүй газаргүй. Миний нөөчөөхөн хөрөнгө чинийхтэй зөөрлүүлэхэд юу болох вэ? Гэхдээ би ганц охиноо хэнд ч шамлагдахгүй энэчтэй буулгана гэж боддгийг. Бадар чам сайхан үгэлж байна шүү. Миний охиныг мэрэгэн багш буян заяа хосолсон одон төрсөн хүн гэж айлдсан. Нэрээ заяатай хүний шинж бий дээ. Алив должоо. Нөгөө хадаг аваад өгөөч. Ямар хадгүй? Яга багшламаа юу гэсэн.
Яс төртөө юм гэрт нь очиад бариу дээр юм шүү. Настайчуудыг асар дорхыг хүрий. Айгалсаа. Танайд олонд гайхагдсан орчлон тосгүй тан сувд байдаг. Манайд холцоогүй хонгор шар шижир алт байдаг үлээ. Энэ хоёр эрднийг нийлүүлж бөгөд цохиулвал лус баярлаж ус долгох гайхамшигтай болохын учир ариун хадаг барьж танай эрднийг гуйж байгаагийн минь тогтоон сойрхон уу. Хүү нэмам нь хүчит толгойн үзэн байж та. Энэ бүр энийг хатгина. Ёо. Хашийн өнгөтэй таныг минь хайрлж яваарай. Харах нүдний цөцгийн мэт инкрилж яваарай. Ураг төрлийн барилдлагыг чинь гутаахгүй өргөлж танай гэрт буян гişиг дэлгэрэх Ястай доо. Би ч бэргүйж яваагүй. Бас тэгээд уран цэцэн үггүй болохоор олигтой юм хэлж чадахгүй юм. За. Үлдсэн эсгийг нь түргэн дуусгаад өнөө орой сүй тавьсны найр хий. Миний хүү над шиг хөрөнгө харж ихнэр ахгүй. Сүрэн шиг сайхан хүүхнийг миний хүүээс авбал хэн ах вэ? Энэ юу юм? Тан багна. Энэ Мөнгөн багна. Шүрэн багна. энийгээр оруул яадгийг. Азраг тангарна. Энийгээр оруул. Ух мөргөн. Энийгээр Уур оруул. хазна. Энэ Алтан нар. Энэ Мөнгөн сар. энэ Чим нь байхгүй юу? битгий худаа хэлээд нар сараад гурвал гэдэг шүү дээ. Өө тийм. За амархан сайн байцгаана уу? Сайн байна уу? Бид жогчин дугнаас баах юм олцоод ярьж явна. Тэгсэн чинь хамт алдагдсан гэсгэн овоотой бүчний сураг танаа энд гарлаа. Халиу малгайгаа. Энэ гарцаагүй л мөн байна да. Чи энийг хаанаас олов? Зайгаларсан. Яадаг үлээ. Ханганы маань улгаа илэрлээ. Төмөр гуайлныг харгалж maagat. Засаг тааны захиур төмөр өгсөн. Яа нэг нэ. Тэр чин хулгай хийхэн болсон гэж тангараг өргсөн гэдэг. Худлаа болох нэ. Тэр мөн хулгай чинь хамт чин доо. Явъя хонгор. Хонгор. Энэ хонгор чи юу болоод цус борлуулж хав? Амар байна уу? Ха намайг одоорой. Амархан сайн байна уу? Амар байна уу? Тарган давтаа тусч байна уу? Сайхан тусч байна. Сайхан тусцгааж байна уу? Сайхан. Мор хурднуу төмөргөө. Хурдалж байна. Та бүхэн хаа хүрч юм да? Энэ зурал.
Та энэ хүчийг таних уу? Алив. Танна тэгээ юу гэж? Энэ хүчийг хонгор эсгийн хийхтэн зүүж яваад баригдсан юм. Уул нь манай алдсан бүч. Тэгээд энэ хүн тань дээр буулгаж байна. Тийм ээ. Би хонгордог гэсэн юм. Би 6 сая морин нэг шин алдсан хүн. Тэгээд мөрөөр нь мөш гэж явдлаа. Энэ бүч хэвтэж байсан юм. Миний морин нэгийн 5 мороор хөхгүй хөлгүүдээ. Моридын оронд энэ бүчийг олоод аргаа барахад энэ хүүдөгч хүмүүнчээ майр наадам олон хүн зүглэрсэн газар зүүж яваад сэжигтэй харсан хүнийг авчирч өгөөрэй гэж загсан юм. Энэ бүч та нарын юм бол миний моридын орсон нүхийг та өхөн хэлж өгнө. Час ухсан хулгайч таны морийг авчил дээ. Нэрийн тийм болох нь бид эрлээ нэгдэг үлч олон доо. Мэдхгүй. Эдрээтэй утасны үзүрийг барьсан хүн тавихгүй л хичээдэг юм да. За бич эрлийн олов бололтой. Гошуу тамган дээр очиж учраа ололцъя. Энэ бүч чогчин ялсан юм болохоос биш миний юм бишээ. Тэгээд би сашил самаалтай гэлэн хүн шүү дээ. Гэлэн гонарагч сайн мэднэ. За хүмүүн олонтой газар зүүж сэжигтэй харсан хүнийг ахтаа гацарч өгдөг юм шүү. Яа, ядаж явъя та. Чи хоноод явал да. Юунда яарах вэ? За. Төмөрхөө таны морид яасан сайхан морид вэ? Тийм ээ. Сайхан морид. Миний дүү морин дуртай юу? Сайхан мор эрийн чимэг, сайн мор эзэндээ нөхөр гэдэг шүү дээ. Таны энэ мор чинь ч ёстой нэг эр хүний нүд улаасан аргаман хүлэг байна да. Эр хүнийг зорьсон газарт нь хөргөж чадна. Ахан чамд альчуур болгоод өгчихье. Альчуур. Энэс илүү бэлэгтэй юм гэж юу байх вэ? Эр хүнд мор. Тэгтээ захиур төмрийн гараас шүү. За, миний хүү авдаач. Ээж нь сайлан дагарыг. Миний хүү. Миний дүү одоо ийм ажил хийсний хэрэггүй. Хиймээр санагдаад байх юм. Анх тантай уулзснаас хойш сайн эр болгосон гэж бодогдоод байх юм. Одоо ийм ажил хийх хэрэгцээгүй болсон. Урд би ноёд баяртай ёстой хүчээр сорих гэж бодож явсан хүн. Тэдэнд хатуу шүлт байхад надад хүч чадал байна гэж үзэлцэж байлаа. Жилийн богдод дээр тангараг давж үзлээ. Одоо тэгээд ийм ажил хийхгүй гэж Хатан Баатарт тангараг өргөсөн. Миний бодонд. Аавын гонт на. Шилийн богд дээр та яа тангараг тавьсан юм? Шилийн богд гэж дараагангийн нутагт байдаг бол орой дээр нь гарч үрийн цагаангээ тусахыг морин дээрээс нь харсан хүн шилийн сайн эр болдог гэж ярьдаг юм. Тэр шилийн богд чинь аль хэр өндөр уул вэ? Талын жижигхэн толгой байдаг юм. Миний дүү ахыхаа өгөндөр ийм ажил бит хийгээрэй. Маргааш эрт явах байна. Одоо унтаж ямар та. За. Эрийн хямар сэргээсэн шилийн борд дуулж байна. Эд шидээр агуулсан халахын сайн эрс сонсож байна. Тоороор банд тогс чөлтөм харцаг гор хүрэл дампил хөрвийн шар сакур төмөр цацаагом хагархайцэн харлаг дорж
Хотын тэртээ гадраас хонгорын үгийг сонсож байна. Хаягаа хадрахгүй, харснаа авахгүй. Морны сайнаар ходыг гэтлэн, эрийн сайнаар хошууг даван. Сайрын авахгүйг нь сайн нэрээс урахгүйг нь. Зааны сайхан тараагаач. За. Онх тэнхтэйшэн хар. Хонь. Байс. За. Одоо энэ За хүндчлээ. Үгөөстэй хөндөг хадын дандаа бүлхээ хийж яхих юм бодлаа. Бата чиний яслаа. За чи хүндсэн. Ясал. За. За, чигээр. өөрийн харж байгаа. Хол бай шүү. За би. Энэ хоёр гараад явчихлаа. Харин тэглээ. Хоёулаа яахан тоглоо. За тэг. Солонгоо. Надад сургуулиас нэг гэр барьж өгсөн. Би тэр гэртээ ганцаараа суудаг. Би энэ жил 20 хүрлээ. Одоо хань жилтэй болмоор байна. Чи бит хоёр багасаа бие мэд. Хоёулаа нийлж суух. Аавал мэдэнтэй. Өргөлдөө өрг. Шөөрөө өргөлөө. Тэгээд Сайхан уу багш. сайхан та өнөө хүүгээ авчирна гэсэн чи яа. Багшламаас суугаад юм хэлж чадаагүй. Батгшааны хааш нөрөх. Баг гэрт оруулах. Та ардын засагт дургүй юм аа. Тэр ярихгүй. Би хамжлаг байсан хүн. Тэгээд Манай тайж гэж арих даалуу эмс урваас болсон золиг шиг амтан байсан юм. Тэрний өрийг төлөх гэж модон барьсан улс л да. Ардын засгийн ачаар тэрний гараа салаж одоо хэдэн сарлагтай болоод юу ч гэсэн өрөм тарах гуйхгүй болоод байна. тэгвэл ардын засаг танай хүүгээ чинь эрдэм номд сургая гэж бууж байна шүү дээ. Би энэ засагт ганц хүүгээ харамлахгүй. Зүгээр нүдэнхтээ хонхноод уу сонсё л гэсэн. Та нүдэнтлээ хаач байсан. Харин манай ардын засагт эрдэм номтой хүн их хэрэгтэй байна. Хүмүүс ч өөрөө танхим дорил гээд байгаа юм л да. Тэгвэл та тэрний хориод явах гэсэн. Харин. Тийм ч юм уу? Багтаа.
Өвгөн чи чамаг ирсэн гэд дуудаад ястаа омгой дахиж ирлээ. За яа. Хаашаа? Энэ үхэмд гомбгонд най хийж байгаа. Ямар гов? Манай сургууль байсан уу? За бишээ. Термофиатрын жаргас болоог байна. Оршоо дараа гом. Иш жаргал. Сургууль чинь юм байх. Чи ингэж аригтаж явахдаа сэтгэл чинь зовхгүй юм уу? Али таана гарч. Зоодлоо гарч. Энэ тариад чинь манай их явдалтай газар. Чөөр удахгүй мэднэ. Юу ч л гэсэн 50 хүүхэдтэй хичээлэндээ. Заавал шүү. Ярдггүй хэрэгэ. Сайн дураараа хүүхдээ өгдөг аль өдрөө ад шиг. Албадаж аргадаж баймааж авчирсан хүүхэд нь оргож босоод өвдөж заваагаад дэмонж хэцүү хаалда. Энэ ламнар хошууны хэдэн муусаа хоочирсан өмхий бядлууд сургуулийг нэг шин овоолоо чатаагч бэлэн байгаа болсон. Би яах? Тэмцээ дийлэхгүй юм чи. Харин жил нэг сургууль шиг болгож өгөөрэй. Тэмцээд гинэ. Чи биднийг ардын хүүхдийг сургах тэнхмийг өөрийн юм шиг өөдөн татах хэрэгтэй гэж явуулсан биз дээ. Ингэж байж болохгүй дээ. Өнөөдрөөс ажиллаа эхэлнэ. Явж над нүүр гараа угаа. За. Хаалгуудын дээр хүн тавьсан уу? Тал үрд нь 10-аад хүн бий. Итгэлтэй болсон. Итгэлтэй болсон. Цаг цэвүүн болоод хүнд итгэхэд хэцүү болж. Бүгд цугларсан уу? За цугласан. За. Ардын намда анх бидний зарим нэгийг элсүүлж авсан боловч ламтан тэргүүтэй хүмүүсийг намаас хөөснийг үзвэл ардын намын алсын бодлого илэрхий боллоо. Богдын дүрийг дахин залахгүй болох нь тодорхой болж ардын засаг бүх эрхийг гартаан аваад бидний толгой дээр гарч гүйцлээ. Иймэд ард олны хин засагт дургүй болох. Засаг шашин хоёр заавал нэг нь нэгийг тонлох тавилантай гэдгийг сүсгтэн олонд сэнхрүүлэх. Ардын засгийн үед хүн бүхэн малаан бараад өлбөрч өгөх ном бий гэж үнэмшүүлэх. Монгол хүнд Оросоос ирж байгаа эд бараа нийцэхгүй гэдгийг ухааруулад улаан Оросыг чигшүүлэх. Бас нэг чухал юм бол нэгс наатай улсыг олж Шамбалын дайнд мордуулах хэрэгтэй байна. Энэ хэрэгт 9 ланжообо хэдэн хайрцаг сумны илүүлээ. Өөрөө би ардын засгийнхнаас хороох ажил хийе. Тэр хороогч амтны зөв хүргэн. Харин танхим нь шашин дэсрэг болохоор тэр танхимыг тарааж хүүхдүүдэн өгөхгүй байх хэрэгтэй. Хүрээнд байгаа миний багш. Банчин богдтой холбоо бариад биднийг түргэн хөдлөж зарлиг болгосон. Тэгэхээр банчин богдод элч явуулах хэрэгтэй байна. Олон мэрэгдийн төлгөөр бол ламтан та явах болж байна. Ламтныг хил хүртэл гаргаж өгөх хүн бол бадарч гэж шонд буула. Энэ ариун үйлсэд та хоёр явах болж таа. Харахаа. Банчин богдод барих бичгийг би өөрөө хийж өгнө. За. Энэ зөв малын тооллого явуулахад маш бага тоо гарчээ. Жас, баячууд малаа үлэм хэмжээгээр дарсныг эрдэнэ мэдээд малыг дахин тоолох болж ушуудад хүн томлон явуулжээ.
Эрдэнэ өөрөө цэнгэл уулын хөшөөнд тооллох хийхээр ирлээ. Гүй тэр чи одоо юу байдаг вүлээ байз? Би лав мэдэхгүй юм байна. Үгүй ээ. Та манай отхой болгож өгсөн шүү дээ. Хиш мүү аав минь хөвгшрөөд хинд юу өгснөөч бүр мэдх юм байж гэж. Итгэлд чийл болоод тоо настараагүй бах та. Сүрэн гэцүү гэж Батын хэлдэгч үний юм байна. Гэхдээ зарим айл бодлогогүй малаан дарах юм. Юун тэгэж засгийн бодлоготой харгалдаж байдаг байна та. Ухаанд нь ухан өгсөн дайм шиг нууд. Юунд тийм тэнийг юм хийж байна? Төрийн сүлдгэд нэг юм байдаг юм шүү. Миний хэдийг чи 5 хуруушгэ мэддэг болохоор би юу гэх. Олон хэсэг тасцаар гад бараг юм үлдээгүй. Бас тэгээд чи энд ирсэн надад бүрч хэцүү байна. Хүүхэн маань сууж хадмын сүлвэтэй болохоор итгэлтийнхээ мал хөрөнгийг хөнгөн тооллоо гэж амти ярина шүү дээ. Эрдэнэ, идшний хэдийг заавал тоолуулах уу? Амьдлуугаа бол тоолох болно доо. Би ч бас тэгж бодсон юм аа. Танаа нөгөө жороо хүрэн азартай адууч нь хин дээр толгдсон болж байна. Хой гасаа. Наашир. Үгүй тэр хүрээ азрахтаа адуу тоолуулаагүй юм. Юу? Тэрэж тоолуулаагүй гэж юу? Ухаа. Чи бас хүм эхлэнгэнэ заддарсан муу дам шиг. Баруун хошуун танаа мал гэж 100 тоонд ороогүй гоцорсон. Тэрнийг хаан тоолох болж байна. Тэрнийг чинь аав мэдэхгүй би өгсөн юм. Тэгээд өөр хөшөнд байдгийн болохоор тэндээ тоолуулдгийн байх гэж дод хэлээгүй юм. За итгэлт минь. Саяын тооврдох тооноос олон малаар зөрж байна. Мал дутуу тоолуулсан учраас 5 бодоор торгоно. Юу? Эрдэнэ хэцүү ч хана. Орхнод явуулсан хэдэн малын минь мэдээгүй нь яамаа. Манай сүрэнгээс уран бэрий хожил гарч байна шүү. Хай солонго. Хадам эцэгч нь манайхыг 5 бодоор торгоод сэтгэл нь ханаад явлаа. Итгэлт ч мөчөөгөө өгөхгүй дээ. Энэ үйл аймгийн үр тэсгээр их цуд болж малчтын амьдрал үлэмж хүнд болсон тул Эрдэнэ жас татгалагдж байсан хүнсний зүйлийг ардуудад авч өгөхөр шийджээ. За, энэ гэнтийн жийч чинь юу вэ? Удаагуур ачих гэж ирсэн хүмүүс аа. Хэн өдрөх нь юу? Айлантан зодон нэрвгдээд гисүү байгаа гэдгийг чи та нар дуулаагүй эргүү. Хүрээ хийдээс болж зууд болоогүй. Чи тэр зууд болгосон хормос тэнгэрээс очиж авахгүй юу? Манай энд зуудын гурил удаа байхгүй. Би танаа хамтдаа ярьсан шүү дээ. Чиний хинтээ ярьсан чинь бидэнд падгүй. Харин чи удааныхаа савны бүтэн дээр ирсэн замаараа сорсон дугаа илаад буцаж морилуулчин зүгээр баха. Ард түмэн зудан нэрвгдээд байна. Юу ч гэсэн гурил удаа аавн даахоо. Нэг удаач биш. Хэд хэдэн удаа аавна. Нармайг чинь нармитл цахаад өгөхөөр чи нэгийг бодох ухаан орох байлгүй. Загайгүй та нар ингэж төвчгэнжэлэв. Бэдүүр хулгайч дээрэмчин биш аа. Ардын цагаас олгосон бүрэн эрхийн ёсоор
Энэ машин хадгалагдаж байгаа будаа гурилыг авч зуудад нэрвэгдсэн ардуудад өгнө. Энэ гоо 16 өсөрдөг юм шүү. Эсэргүүцэд саад хийсэн хүмүүсийг зогсоогоор ч нална. Та нарын будаа гурилыг тэмээнд очиг. За, 5 тоолоход зөөхгүй болов? Засгийн цааз гатуу гэж мэдээрэй. 1 2 3 4 Удахгүй энэс босож ирж удаа гурил авна. Би ирчихгүй байж магад. Харин саад хийсэн хүнд ял ногдсон шүү. Хэрэгтэй бол хүрээнээс цэрэг ирүүлнэ. Мэдв үү? Та нар ажилтж өгнө шүү. Түргэл. Та нарын энэ цагаандаа гарсан дээрмийг тэр засагч нь мэдүүлж заалтан да. Багшаа, би нэг хүүхдээ айтайхан тоглож байсан чинь нэг том зам ирээд "Зэмдэр хийж байгаа юм. Харж намууд" гэд нөгөө бандыг шууд орж аваад чирэгтэр нь би хүн зодоход харгис засгийн яс. Та яасан задарсан зам бай. Шорон тийшүүг шашгартал 4 том банд хүчээд намайг золтой алчихсан. Би нутгийн 3 бандтай уулзаад ярьж байтал 2 том банд гарч ирээд жихим нь арай л хуулчихсангүй. Би дахиж очихгүй дэг. За та хоёр суу. Банд нарыг хар болгож сургуульд оруулна гэдэг бол хувьсгалын чухал ажил. Та нар цөхрөхгүй явах бол ангийн тэмцэл бол зориг хатуужил хэрэгтэй яггүй ажил. Багшаа, ангийн тэмцэл гэж юу юм бэ? Нэг талаас ард түмэн, нөгөө талаас ноёд тайж лам нар тэмцэж байгааг ангийн тэмцэл гэдэг. Багшаа. За. Өнгөрсөн жил энэ хүрээний дуганч Майдер манай нутгийн гончиг зан 2 барилдсан юм. Энэ ангийн тэмцэл тийм үү? Манай гончиггоо сайхан донгорсон доо. Та хоёр манай сургуульд орох уу? Би ч ормор байна л да. Ааваасаа ээж байна. Ах нь аавтаа ярина. За чи? Би яасан ч яах вэ? Наач ихэ. Наашилда. Майлда энэ аавс дэрэгцэн. Наашилда. Би ажуу суулта. Манай сургууль дараараа. Аав минь. Таны сургуульд авчирсан ах чинь даан ч юм уу туранхай юм байна шүү. Та тарган үнийн үнээр бодож өртгийг авсан биз дээ, тийм үү? Чи итгэж чинь нэг гэр явуулсан биш үү? Тэс тийм ээ. Гэвч сургуулийн хөрөнгө чинь улсын хөрөнгө болохоор энэ тухай ярихад садан сүлбэ хамаагүй. Эсвэл бид хямд үнээр авна. Үгүй бол та тарган мах авчирч ив. За. Би чамд гай болох шиг байна. Махан би өөрөө далд хий. Харин чи сургуульдаа өөр хүнээс мах авбал дээр. Та хоёр инээс суулж муудалцаад яах нь вэ? Өрөнтэйгээ шууд хэлчихэд солонгол малын захад төрж өссөн малын шимийг мэдэх хүн. Чи бол малаас айдаг бичгийн хүн. Миний ухсгаанд таравч хүн ч байсан. Гуйлах чинь ч байсан. Харин бичээч хүн байгаагүй. Инхээр та хоёрын зам нийлэхгүй баг. Солонго ямар ч ихсэн миний ёслож авсан ихнэр. Оохой. Эзрэх засгийн үе шиг. Гэримэн зарцгах нь юу ч болсон миний ихнэр. Удахгүй миний хүүхдийн их болно. Ганц захныхаа толгойг би мэднэ. Одоо ч эмэгтэй хүн өөрөө өөрийнхөө толгойг мэдэх хэрэгтэй болсон. Солонго, маш.
Ах чин тусгай айл болсон. Бас тэгээд их бит хоёрыг чинь харж чадахгүй нь болол та. Ухаан орж ирэхгүй бол өөдтэй хүн болно гэхэд хэцүү байна. Бид хоёрын түшид тулах хүн бол ганцхан чи. Гэтэл чи энийг дагаад эндэрдсэн байдаг. Хонгор та хоёрын төлөө тамирын мөсийг долоох шахаж байж хуримтлуулсан хөрөнгөн би яах вэ? Чи энийг дагаад аав ээж хоёроо үнсэнд хайсан шалд шиг орхих зэвдэг сэтгэлтэй үр юм бол чи тэрнийг одоохон хэлжэл. Үгүй. Чанхан хэлчих юм. Ийм л байна да залуу. Багшийн ажилд ганцаараа үлдээ ч тэ. Үгүй аав. Би та хоёрыг очихгүй. Батасаа залахгүй. Та хэрэг явдлаа бүтээсэн үү? Би хэлд авч чадсангүй. Одоо тэгж дур зургаар явдаг цаг биш болж. Харин Крендуга багтламтантай уулзсан. Таны хэлд авч чадаагүйг бадарч мэдсэн үү? Мэдээгүй. Би тэрнийг замаасан буцаач гисэн. Тэр чин зөв болж. За, та миний үгийг сайн сонс. За. Та бол хэлж авсан. Банчин богддооч. Уулзсан хүн шүү. За. Банчин богд биднийг ихлэх цаг болсон. Та нарыг хөдөлмөгч тусланыг жайлдсан. Банчин богдыг их наран ус дэмжиж байгааг нь ялангуяа намайг сүүлийн удаа Долнор хотод очиж бараалгахад хойшлол цаг хожимд нэг дахин айлдсан. Ингэхээр ардын засаг дургүй хүмүүсийг нэгдүүлэн нэгэн зэрэг бүхэлдэн жанчлах цаг болж. Ард түмний олонхын дэмжлэгийг авсан. Бүхнийг төрийн эсрэг зэвсэг бариулж босгоно гэдэг тийм чамар хэрэг биш. Тэгэхдээ бурхан шашин ёс төрөө аврахын тулд юу ч хийхээсээ буцаа болсон хүмүүсийг энэ хэрэгт оролцуул. Ардын засаг бид хоёр нэг нарны дор байж чадахгүй болсон. Би хувьдаа 10-аад хүнийг хурдан буугаар зэвсгэж чадна. Сум хоёр хайрцагтай бий. Зэвсэг болоход тун хэцүү. Гэвч наран ноён өөрийн газартаа бол тэр цаг зэвсэг хөргөж өгнө гэж айлдсан. Ардын засаг шашныг дайрч байна. Монголчууд шашиндаа хайртай. Дорж гэж улаан хувьсгалж, олон хүнийг хавчиж, бурхан шашныг сүйтгэж байна. Энэ хүний ажлыг улам сайн дэвэргээж өгвөл үү? Олон хүн хамтралд дургүй болно. Манай хошууны дарга эрдэнэ. Доржийн хийж байгаа ажлыг буруу гэж тэмцэж байгаа гин. Эрдэнэ шиг бодлоготой хүн олон бий дээ. Тэд удахгүй алдаа гацсах нь магад. Бид үүнээс нь уртж амжих хэрэгтэй. Ингээд ламтанта хар болж хамтралд ороод дотор нь дарь болох цаг болж. Цагаан олж чадвал арслан гэж саваагаар альж болно. Нэгэнд хөдлөд авах юм бол хүмсийг хүчээр дагуулж болно шүү. Бид зэвсэг хөдөлгөөнийг олонний хүчээр гэн талс бөглүү газар гаргаж чадвал банчин богд нисдэг тэргээрээ зэвсгэх боломжтой байна. Ийм зэлүүд газар энэ нутгийн хойдолд бий. Энэ мэрэгэн ухаан байна. Сүсэгтэн олныг төргөх нь нүүлэг. Ногтоо! Шарын сэмбодоос Монголын ард түмнийг олон зуун жилийн туршид хард тамхи тугайдаг монголчууд ирсэн байгаа гэж. Яаж анивэ? Бүш, махаш тэний минь үлдээж байгаа шүү дээ. Тэний минь үлдээж байгаа ч. Аваад.
Улс манайхыг хижиг гарсан ай шиг тойроод байдаг бол шүү. Урд нь итгэлтэй гэж үед болдог улс бараг мэндгүй зөрдөг болж. Энэ хорвоо гэж өнч хачи юм доо. За яах. Эр хүнд доройтох нэг өдөр байхад сэх нэг өдөр байдаг юм аа. Энэ засагт би муу санаагүй, санахчгүй. Эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг юм даа нямаагүй. Засаг төрийн ивэж өгсөн хөрөнгийг сайхан бөөцөлөх хэрэгтэй юм шүү. Төрийн эсвэлт. Нямаагач ажилч малч хүндээ. Өгсөн юмыг өөдөн татаад авч чаднаа. Чи дуулаа үстэ. Нөгөө гоо туслах хөрөнгөө хураалгасны маргааш хар үзүрийн улаасанд боож тажисэн гэдэг шийц. Умааны байднах. Би ч үхэхгүй. Манай мал сайхан мал байсан шүү. Цөөн хүний гарт их хөрөнгө байсан цагт олон амьдрал сайжрахгүй гэж эрдний ярьдагч үний юм байна да. За тэрч яах. Гасан юм да. Итгэлт баян өөрөө унгаа татдаг цаг ирж дээ. Галса. Чи чинь мен тусаач мэдэлцэхгүй юу болчихов? Би ардын засгийн ачаар унах морьтой, идэх хоолтой, саах үнэтэй болсон. Аштай юу да. Аштай юу да гинэ. Нударган идгэлт чамайг дарлан мулжиж байсан харгас этгээд мөн гэж надад улаан хойсголт орж байгаа хэлсэн. Энэ бол үнэн үгүй. Чи намайг загнадаг байсан. Одоо чи намайг загнаж чадахгүй. Хэрвээ чи намайг загнавал би чамайг дорж байгаад хэлчих. Галсан минь дэмий олон үг хэрэггүй. Чи төрөө сайрсан гişгийг зөв шингэ алдас болно шүү. Ураг тэжээгүүл тусна. Бэлтрэг тэжээгүүл цусна гэдэг л болж байна да. Галсаа чиг согтож шүү. Чамаас ч дулманадаа сугц. Чи намайг ямар хүн болгосноо мэдчихвэн үү? Харин чи миний хүчээр дулмааг хэд хоног тавилсан биш үү? Арихны халуунд чи би ч олон гэж хэлж чадваа. Би чамайг эндээс айлахгүй бол энүүгээр цохин шүү. За гайгүй. Сайхан мэдэрэ. Муусан нудрынууд сонтгоо. Сайн гарч юу? Яамайда төрийнэс. Манай өв гэдэг чи нэрж байсан хүнгүй. Мөн ям өвгний үйлдэл тогоо бүрхээр нийлүүлэх учиртай юм байж дээ хөөх. Амуах чин шахруу гардаж явсан болохоос биш. Ингэж нэрээд ууц суун гэж зүудлээчгүй явсан. Одоо ч харин нэрээд сүгнөөд л байдаг хэрэг дээ. Төр өөрчлөгднө гэдэг энэ те нямгаан нь чухам ааж итгэл тийм буян мөн ч олон хүн хүртэл надад өгсөн энэ хэдэн мал чинь олон итгэлтэй мал юм шүү. Итгэлтийн ачаар нэрж байгаа юм бол та олон жил хоныг хариулахдаа л нэрж байхгүй яасыг? Хоёроос дээш явтрах юмтай байж үзээгүй. Зарим жил ганц үнээ сааж хоногийн тараг залгуулж хэлсэн хэрэг. Тийм шүү. Тэгвэл ардын засаг 6 үнэтэй болгож өгөөд танайх нэрж байгаа хэрэг байна шүү дээ. Тэрч тийм ээ хөр. Гэхдээ энэ багч гисэн итгэл тийм буян байлгүй яах вэ? Нямгай минь. Итгэл таныг олон жил зараад өгөөгүй байсан малыг ардын засаг авч өгсөн хэрэг. Манай итгэлд автаа хөө. Тэгтээ бид буруу санахгүй хөөрхий. Алдсан болно. Эрдэнэ.
Ардын засаг маань цаашдаа олон малтай болсон хүний мал хөрөнгийг хураагаад л байх хэрэггүй. За ямар ч хэлсэн тань шиг хүмүүсийн хөрөнгийг хураахгүй. Тийм байлгүй яах вэ? Би хэлээгүй юу? Хөхөө. Чи нэг хань ижилтэй болж айл болвол зүгээр юм шүү. Хань ижилч ямаа. Албихтэй л байна шүү. За яах. Эр хүн тугалж хариулдаг, тугч барьдаг үгтэй. Итгэлтийн зарц байсан эрдэнэ ингэж төр барилцсан гэж хэн бодох вэ? Ардын засгийн мандат шүү дээ. Манай эхний зарим нь хойшоо хануурын нүгэ адил байдаг болж энэ ямар учиртай. Ламын төлөг нь тэгж бууж байна гэх. Энэ жил лам нар урд нутгаар зууд болох ямар нэгэн шинж тэмдэг олж мэдээд мэрэгэн зэтсэн улс болох гэж байна уу? Харин нэг л учиртай да. Хаа хурц явна? Энэ жилийн нутгийн тал асуусан чинь багш ламтан хайхаа. Хамаг нутгад нүүхгүй бол модон барин шуугж айлдсан юм. Тэгээд нүүж явна. Хөмөл мэдээтэй яваараа. Замд чинь хоомхог хотож байгаа шүү. Нэр нь ганц нэгээр явахад тун хэцүү гэнэ. Хаа? За, сайн явж гэнэ үү? Бата, ямар сайхан учрал вэ? Хонгор чи юу? Тэнхмийн хүүхэд дунд өвчин гараад хэцүү байна. Би тэгээд аймгийн төвөөс эмч дуудах гэж явна. Хоон хөх гэхтэн чамайг гэж юу бодсонгүй шүү. Багт минь аав хайрлсан хоч. Жилийн сайр болсон ч хамт явдаг учиртай юм байна. Улсууд хов хөх гэж шууж байна уу? Ярьж ил байна. Чи энд юу хийж байна? Баруунтайгаа сэдэм хөөж явсан чинь сэжиг ахуулаад буутай хүн төөгдөж бор морныхоо хүчээр энэ зүгтэж ирлээ. Шүдэн зүгөө олчихад өцөг дээр энэ зам дээр хоёр бие хэм явхлаар нь сүлдүүлж байгаа тайрцаг шүдэн завчихсан юм. Бодвол өдөөд ховон хөх өртөө зам дээр дээрэм хийж байна гэж ярьж байгаа үсттэй. Иймэрхүү л аж төрж байна да. Мөн хүүгээл их санах юм аа. Чамайг ингэж явтаа авцдаг гэхгүй юм. Нэг удаа зэмлэхээр нь би танаа хотч нохоо болж мал хөрөнгөч маань чадахгүй гэсэн. Тэрнээс хойш юм хэлэх юм болсон зайлвал. Энэ үгээр улс их нүүж байна. Нүүж ил байна. Хөөш. Өвгөн чинь өнөө өглөө энэ ууланд сууж байхдаа замаар шин татагдсан цэргүү дуу аялан хиймэр таявахыг хараад сэтгэл их хөдөлж өдөржингөө юм бодлоо. Ингээд цасаар унд хийж цармаар гэр хийж явахын оронд цэрэгт мордё гэж бодлоо.
Зөв хонгорно. Одоо ингэж явах хэрэг. Чи ухаантай сэргэлэн хүн. Зөв замаар бол олонд их тусвар. Өгний чинь хийсэн хэрэг байхгүй болохоор очиход барьж аваад гямдан торчихвол яа. Бурууга мэдээ зөв замд орё гэж яваа хүнийг тэхгүй байлгүй. Тэгтээ би хүн алаагүй. Ер нь чамтай хамт явдаг хэрэгээ. Гурий. Муу нөхрөөс дээр мөр байна да. Ардын засагт хорссон бадарч тахар тэргүүтэй хүмүүс зарим сүшиг бишрэлтэн ашиглан шашныг аврах нэрээр ардын засгийн эсрэг бослоо. Сайн байцгаана уу? Сайн байна. Санаа хүлээж. За юу гэж явна? Би хонгортой уулзах гэсэн юм. Хонгорын хулгайч хоон хөхөө. Тийм ээ. Өчигдөр аймаг дээр хулгай хэрэгтэй баригдсан гэдэг. Энд очиж уулзахгүй юу? Юу? Тэр чинь хулгай хийхээ байгаа цэрэгт орох гэж ирсэн. Баригдна гэсэн чи юу гэсэн үг вэ? Тэр шинийг зүүдлээд бүгд ороо. Тэр шинийг зүүдлээд ороо. Хаад нааша бүгд ороо. Тэр шинийг зүүдлээд бүгд ороо. Сахиур төмөр алдагдсан хэдэн адууныхаа сургаар мөрдөж хөөсөөр тариатын хүрээн дээр иржээ. Шамбалын дайнд мордох гэж байгаа олон шавнараа. Энэ бол халахын заяа буянгаар тодрон гарсан одны багш хувилгаан ламтан. Та бүхэн хувилгаан багштан шав орж ажилсан зангагийн хүлүүндэн зүүвэл улаантны суманд огт даагдахгүй. Энэ хүн бол улаантныг дарах хариун дайныг удирдахаар заяагдан тодорсон их жанжин төрийн баган жамбал. Улааныг дарах дайныг дуусгах төр төвшин болтол үхшгүй мөнхийн хутаг олсон хон. Түгжил зан. Энэ бол цэргийн мэлмийг нээгч барсын хүчит ямар ч суманд үл автагдагч хувилгаан жанжин түгжил. Мод түгжил. Сахиур төмөр. Ханаас гараад ирв. Энэ зэлтэй гэдүүд та нарыг мэхэлж байна. Эд өөдтэй хийхгүй. Саяхан дууруу зүхтааж ордог түгжлийг хувилгаан жанжин гэж өргөмжилж байна. Үнэн дэм бол
хэдэн морины төлөө хамт явсан нөхрөн хутгалж байсан хулгайч шүү дээ. Чи саяхан хамтралын ич бүтэнгэгдэж хамтралын бухайг мөргсөн эсэргүү бух гэж миний бухай буудаж ялж байсан биш үү? Өнөөдөр та нар бие биенээ хувилгаан жанжин гэж өргөмжилж олон түмнийг мэхэлж байна. Олон шавнэр минь энэ улааны мөнхөн энэ үг битээс хав. Чамд үнэн үг айгүй байна уу? Та нар бол худалч лоорч. Олон түмэн минь эд та нарын засаг төртэй чинь тамцилдуулан ам бие чинь сүйдэх гэж байна. Алив чи тэмсэрхөө ойлгоо юм бол наад бууганаад өгөөд. Би буудъя. Тэгээ чи өгөхгүй юм бол би үнэмший. Хэлсэн бүгдийг чинь дагая. Сүск томодон шавнэр минь одоохыг баяад ав. Бай. Чамайг ардын цэцэг хүн гэж байхад ингэж явдаг хүн гэлэг нэ. Хөдгөө мөнхийн хотог олсон хүн гэлэг. Олон түмэн төр төрсөлсөн энэ зандалчungуудыг барьцгаа. Зэлтэй дээрэмжтэй барьж засагтан түш. Хонгор чамайг тариатын хүрээний улааны мусан чоннуудыг дарахад сайн иргэдгэн үзүүлж гарамгай тулалцсан чин шагнаж дэж жанжинан болгоод хатан зоригт бүргэд баатар цол өргөмжилсөн. Би чамд амлсандан хүрч байгаа үстэй. Залуу баатрын амин насыг би дааж байгаа юм хаа. Жанжаа. Ма. За. За. Гар. Со. Тарих болгомоор хонгор юм. Чамайг тарих гэж өргөмжилье.
Ихэрхээ байвал дарих гэдэг нэрийг чинь хус хаяад шулан болгож бор зүрхээр чинь туг дахиж орхино. Чи тийшээ. Бид жанжинд. Чи хувилгааны таалалд очиж. Машаасоо. Орой хасаад авдаг. Дахиохоснаас буудаж болохгүй шүү. Дахиохоснаас буудаж болохгүй шүү. Ай, та нар буц. Наашаа ортвол буудаж шүү. Буудлаа шүү. Огцгоо! За ийм ба юундар улааны хичнээн зэрэг ирээд байгаа. Мэдэхгүй. Мэдэхгүй гэнэ чи. Улаантны гол хүч одоо хаагаар ирж бав. Дээрэмчин та нарыг үнсэн товрог болгож чадах зэрэг ирж яваа. Энийг түргэн шимсэлжад. Мөн яргачин. Маадах чинь хэм. Нөгөө тариатын хүрээний задарсан багш чинь шүү дээ. Охой. Тийм ээ. Та чинь нүүдэлчин өвгөнө. Бидний өдөөс буудаад байсан чинь чивэд. Тийм ээ. Бид бууцсан. Та нар ямар алхаас өрийг мэдхүш мод үсээ хойлгосон дээрэмчин. Наадахын хан зүрхийг суглаж тогтог. За. Ланы мухар зулвсаг. Гүйж батуу да. Хой! Догс! Наадахын тав! Хатан зөрг дүргэд Батар минь энэ тариатын хүрээн дээр байсан чоннуудын хамгийн сүрхийн. Одоо бид хуйлгааны зарилгаар туг тахих гэж байгаа юм. Миний гэрт орвол би өөрөө хуйлгаантай ярина. Хонгоор. Чи уулаад энэ хөлгийг гэрт оруулж байгаа юм. Эннийг баярлуулж байгаад өглөө зүрхийн суг татаж би өөрөө туг тахина. Эцгийн минь хөрөнгийг хураасан энэ бэлтгэрэгтэй ярих юм надад бий. Чамд эннээс өөр зам олдсонгүй юу? Өөр яах вэ? Эд чинь төр тэрсэлсэн зандалчингууд шүү дээ. Мэдэж байна. Би шоронгоос орж гараад эдэнтэй нийлсэн. Хэрвээ төрөдөр сайхан сэтгэлээр ардын зэрэг торох гээд очиход минь аймгийн шүүх намайг барьж аваад хориг үсэн бол би өнөөдөр хувилгаан төгсөл хоёрын толгойг авч өгөөд гуйж байх байсан юм. Тэгвэл хамт оргож манайхантай нийлээ. Нэг очсон. Одоо дахиж очихгүй.
Чи эдэнтэй нийлсэн хойно хол явахгүй шүү. Угаасаа надад хол явах зам байхгүй болсон болохоор амьдралаас нэг ч гэсэн өдөр булааж авбал аз гэж бодож яваа хүн. Муу амьд явахаар сайн үхэх гэж үг байдаг. Үхэх гинэ. Хүн болгон амьд явахыг хүсдэг байхад надад тийм ирэх байхгүй гэж юу? Надад сайн үхэх боломж алга. Харин чамд бол байна. Чи бол амьдралд нэг зам шилж олоод тэрний хөдлөө зүтгэж явна. Тэгэхэд би бол хад мөрөхөөсөр замгүй болсон хүн. Тэгтээ би чамайг алуулахгүй. Өнөө шин оргуулна. Та нар жаргалыг яасан бэ? Ямар жаргал? Яагав? Надтай хамт багш байсан. Тэр нэг үү. Хувилгаан багш тув тагчихсан. Намайг лав тавих уу? Би чамайг оргуулна. Харин танаахныг бол шууд ална. Танаахан ч гэсэн намайг барих юм бол өршөөхгүй ална шүү дээ. Намайг тавьсныг мэдвэл чамд бас гай бол. Гайгүй байлгүй дээ. 50 шахан хүн барьж өгсөн хүн ганцыг тавих хэрэгтэй байлгүй яах вэ? Чи миний бор морыг унаад яваарай. Жанжа. Юу? Харит өрөөний багш орох гэж. Яа нэг нэ? Хонгор оргуулж гэж. Тэр хонгорыг дууд. Мохолгаач. Улааны мөн хаяасан. Алдчихсан. Наашир. Тийм бахаач. Улааны мөн хойд хөл залгуулж оргуулсны чи мэдээ хөгж бодож байна уу? Тэр бо хулгайч хайхи хагбууд. Яваа. Нантамин. Гэгэнтэмин. Өнөөмө хонгорч нь улааны нохой байж. Юу? Одоохон тэрний бэрх амтарын зүрхэн сугад. Улааныхан дараад ирлээ. Марнашам хаа. Вот, Артук. Зас! Уташу! Халаг хонгор минь.
Чи юу? Би юу? Батчин үү?